Ачаа гээгэн цагийг бэлэгдэгч наран чөлөө хөх нуураас тодорсон монгол гээгэний туулсан өмдөрл дугуй нь гүн цасан сууж ард тааралцсан бүх нэрэн малтан гаргана заримданг мотор хөдөлгүүрн цохих юм оо өвдөрч засур хэрэгтэй болж ойла энэ үеэр зарим хүний толгой хүчтэй өвдөж өндрийн өвчнөр шаналж ихлээ Зорсон газар тань хүрхийн тулд хоёр өдрийн турш зах хязгааргүй цасаар бүрхэгцэн хуйтын газараар хөндлөн голд явлаа. Цас сарын турш шавж замд явж байхад мөндлөрсөр. Бидний очигдоч лавс чинд байв. Уршихын аимшигтай байлаа. Хаал бол хаа ноцгож хүлдсэн сарлаг хонь харагдж мал chatId мала бүгдийг нь гамшигт алджээ. Хүнс нь бараг дуусах ойж настач ут болон байд орой хүмүүст том утсд халдвийн шинж тэмдэг илэрчээ байтл най дургулайв орн утгын удирдлаг малчтык намдуу дулаахан газар нүүлгэн шилжүүлсэн боловч зарим айл явхаас дургүйцх юм уу майхантан үлдсэн нэгний орхиод явж чадахгүй байжээ манай хийдийн багаас гадна тусламжийн бусад олон байгууллага тэнд держээ Метечээр орн утгын засгийн газар идэвхтэй байлаа. Сайны хажуугаар саар гэж лам хуургуутыг дорд үздэг үзел үе үе цугалцдаг. Энд ч мөн цугалцлаа. Орн утгын нэг албат орой болход нутгийн хүмүүсийн дунд хөх ногоон хувцсууд л үлдээд шар хувцсууд алга болсон гэж хэлжвэл хөх гэдэг нь алгын албан хаагчд ногоон гэдэг нь цэргийнх шар гэдэг нь ховргуд юм баха. Дараагийн хэдэн өдөр малчд бидний халуун дутн өгтлээ. Бидний авчирсан хүн сувдснаас илүүтэй баярлаж цайшаасан зүйл нь төвд эм түгэж байсан эм эм боригч ховргуд байла. Тэгэдэг зөвхөн би тэнхээг нь тэтгэж тусалсан талрахсан бус. Бас хо биднээс айдис уртх гэж дугаарлан зогссэн байв. Эн цаг үед ятж л бид буйнтэй үйл бүтээх үргэн биелүүлсэн бിലэ. Түүнээс хойш гүмбүм хийдин улаан цагаал ман эмлэгт Хонконгийн хамдивын төв илүү их тусламж үзүүлэх зорилгоор хамтын ажиллагаа хан эрчимжүүлсэн бөгөөд хийх маань эрүүл мэндийн төслүүд хэрэгжүүлж, агслогдсон нутгуудуд узуулах тусламжийн үйл ажиллагааг нь явуулж байна өөний төлөө хатгтай зэрви лигэр болон хонконгийн сүри групэнд талархлан өргөё. Аруу алтан толч болон бүс Махаяна уламжлалыг нэгтгэх Шовпучжигийн төлөөлгөө. Алтан толч болон бүсний ухагдхууныг хятадын буддист толбоны дараа Шовпучи дэвшүүлсэн юм. Төөний санаа нь хятад солонгос болон Япон ди боттист үйл ажиллагаа салшгүй хамт явагдах бөгөөд үүндэн ха 2 өвөрмц хэлцэг хэрэгжиж тэрвэр товчва бүсийг нар ба сартай холбохоор санчи. Бөхөл бодтын бүломжллыг нэгтгэх нь гэрл гэгээлгийн бүхэл хүчийг урьялах тун сайн үйл болсон билээ. Шопучи анихо мужид төрсэн агаад Бодтын судлын эрдэмтэн уран бичээч гэж алдаршжээ. Тэрвэр хувраг байгаагүй ч шашин судлаач хүнийхэн хойд бүхийл ирч хүчээ тун гэгээлэг зүйлд буддизмыг судлахд зориулжээ. Төүний намтрыг бедсэн засгийн газрын албан ёсны хойлворт шаопуучий бол нийгмийн нэр төрдмөктэн эх оромч түүнд хүрсэн үнэм бэ говьсгын ихний жилдүүдд Хятадд халдан төрмгүүлсэн имперлистүүдийн балмыд үт хөрмгөөлөл болон феодал эзэний харигс дардлын доорх тарэжтийн зовлонгийн гэрч болж яд. Тэрвэр ард толныг тэггээр дарлаас чөлөөлөх тангараг төвс юм ба. 1937 онд Япон чууд Шанхайд халдан төрмгөөлөхд Японы эсрэг кампант ажилд идэвхтэй оролцжээ. Шао Пучии шашны гарамгай үтдэгч бөгөөд боттист тотын хайрыг татсан хүн байваа гэж бидсэнд нь би 1980 онд түүнтэй уулзсанаас хойш надад өмнөх үеийн албадлагаас гарч ирсэн бид санагддахсан төрвөр боттист минь хэдтын нийгмийн гол гол уурцгол руу буцаж орох хариуцлага үүрсэн юм хэдтын боттист толбоны даргын хойд шашин улс төр хайрыг нэгтгэх боломжийн сайн тэнцлийг олхоор шургу ажиллавжээ Энэ бол коммунист нийгэмд гасар уур чадвар шаардсан даалвар билээ. Төвний чармайлт бүрэн зөвхөн хяддын хяналтын газар нутаг төвтөд ийг үе. Олон улсууд буддизмын хүч нөлөөг нэмэгдүүлэхэд чиглэж байлаа. Банчин могд тэр хоёр сайн найз нөхд чөлөөлөлтийн эхний өдрүүдэд нягт хамтран ажиллаж очие. Төвний алтан төвч булсны төлөөлгөн надад нягт нари наран болон эцсийн үрд үнгэрийн Төв төрэвсэн Банчин богдын ерөнхий төлөвлөгөөг санагдулт юм аа. Анхны санаачилга нь цай болон зэнг гээдэг зэндөө цайны ялсыг зөчд ботд нэвтрүүлэх зүйлийг байлаа. Тэрвэр бас хийдүүдэд буддизмыг заах олон сургаал байгуулсан билээ. Дэдний ажилтнууд мөн адил байа. Айл ал нь санаахан хүчтэй хилдэд бодол нь хүчтэй улс байлаа. 17-нд дэд даргын 1-нийхн хойд би холбооны хурл дээр шово үг хэлж байхыг олон удаа сонссон шулуун шударга зүрх зөрөхтэй байрийн хүн байв. Түүний ярих нь зарим хүн цочрохтоор тийм шулуун гэв чи шашны бодлогын шин эрхчлөүний дор тийм болсон мэт байла. Түүний хэлсэн үгэн хөвлөмөл нь маш хэрэгцээтэй зүйл байсан боловч харамсалтай нь хөвлөмөл гойлбор гарахаас өмнө Нэг ч форумт болон шашны хэрэг хэрэглэх газраас айхтар хасаж танддаг байсан юм аа. Шаав хоччи ванчин богт хоёр хятадтад хамгийн нэрд гарсан шашны зүтгэлтэн байлаа. Засгийн газар тэр хоёрын төвлөлгөөс нэгэн адил нүүр буруулж байв. Би шаавтай хэд хэдэн уудаа уулдсан. 1992 оны өвөл вэ лүү гэж бодож байна. Тайгант тулаад өрөөнд орж ирлээ. Цэмцгэр хувцсалсан, сайхан буурал өвстэй 85 орчим насны явгалантай хүн байв. Надтай маш хүндэтгэлтэй мэдл байв. Манай байдлын тал арах төвний мэдлэг, шинчиллийн ажилд бидэнд хэрэгтэй бүх зүйл болон эд материал, улас төрийн тулгумд үзүү асуудлуудын нарийн ширийг барьж авч байгаа зэргийг бишрв. Бидний царим хуулзалт олон нийтийн чанартай Миний дуртаснаар гүмбэн дах амьдрал болон 1958 оноос хойшх явдлуудад байла. Тэрвэр түүний хуучин амт нөхөр банчин богд бид хоёрын харилцаа болон далайлан бид хоёрын харилцааг тухайлан сонирхож байв. Засврын ажил дууснаа дараа намайг өрэрэг гэж хэлж байсан боловч ирүүл мэндийнхн байдлаас болоод бүтээгүй лээ. Ихэнхдээ бид ажил хэрэгин тухай ярьж байсанч Бээжингийн Улаан Тууцыг хэрхэн туулах талаар надад хэрхэн зөвлөсөн нь үнэх боршгүй зөвлөөл ہے۔ 1990-аад онд буддизмын олон улсын зөвлөгийн хэй Шаопучжигийн төлөлгөо хэрэгжих болов. Түүний хүчин чармайлтын үрээр 3 зөвлөгийн хя Солонгос, Японд дараахи 3 жилд нь болсны. Гурван орны буддистууд хамтран цуулахд хя гийн засгийн газар дуртай биш байлаа. Хэд хэдхэдиас ямар нэгэн хэсэг бүлэг бусад орны хэсэг бүлэгтээ ийм нээлттэй бийдан уулзход дурггүй байв. Гэвч авчин шав ихлээд зарлал гаргачаад дараа нь засгийн газарт мидэгджээ. Бээжингийн зөвлөгөөнийг тэр үед нэрнүрийн маш ихэр алдах эгүүл бол зогсоож чадахгүй байлаа. Миний санах байхаар анхны зөвлөгөөн Бээжинд 1995 онд болсон бөгөөд 3.300 орчим бодтойс төрөлдсөн. Зөвлөлгөөн зошил бодлолдогчдын хятуутын хойдө шин санаа хэлэв. Энэ мэт шашны хурлын зөвлөлгөөн хийх боломжийг эргэлхийлж яаж хэрэгжүүлэх вэ гэдэгт нэгэн цаг зарцуулсан. Эхний асуудал бол улс төрийн хилэлцүүлгээс хэрхэн зайлсхийх асуудал байв. Хятад болон бусад орнууд манай шашны ирэхчлөөний шаардлагын талаар салан сэтгэл гаргах бие гэж болгоомжилж байлаа. Төүнчлэн залбурл мөргөлийн дараа шалбаны хурландад оролцож улс төр ихний оролцоо байнга мэдрэгдэж байв. Бууралцогчийг хамарсан нийтийн хилэлцүүлэг явж байхад үндэсний бүлгүүдийн хооронд бичил хурлаан болов. Эцсэдэн согвол дахин голцох гэдгээс өөр бодитэ ямар ч асуудал хилцэгцсэнгүй. Би 2 жилийн дараа болсон өвнөд солонгосын зөвлөгөнд оролцсон. Харамсалтай нь чааво эрүүл мэндийн байдлаас болоод бидэнтэй явж чадаагүй. Ятгийн хэ. төлөөлөгчдөд болох 120 орчим хүний ихэнх нь хэд тууд 7 8-ын төвд тэр удаан удамчлалын 2 3 хүн байв. Энэ зөвлөгөөн өөр байлаа. Арт тачилсан горнд болсон тул шашны ирэх чөлөө гэж юу байдгийг мэдрв. Тэнд манай төлөөлөгчд олон хийгдэр орохтон өгөхөр зураг, товхмал билдснэр нь бидний өөрсдийн нэр төрийн төлөөх юм байв. Нөгөө төгөөр зөрлдөх нь нийгмийн гэхээсээ хөвхөн шинжтэй байлаа. Чаогийн сүүлчийн алтан төвчваа бүс нь 1997 онд болсон юм. Тэр бүр гоод тах зөвлөгөөнийг Токио төсөл төлөвлөгжвэйсэн бilé. Төлөвлөгчдтэй хамт явахыг мэдгдсэн 3 зар хүлээн авч, явахыг батлан над руу утсаар ярьсан боловч татгалцсан юм аа. Тэр үед би айллын өөр төлөвлөгөөтэй байв бэ завгүй байсан бөгөөд тэр нь хэд датас дөрөвх явдал байлаа. 11 цочирдуулсан зар. Дээрхийн гээнг эрс дуугарм 1995 оны 5 дугаар сарын 14-нд зургтар гайгшруулсан мэдээ сонслоо. Энэтхэгт 14 дахь төр Далай лам 11 дахь Ванчин богдын хой төрөүрийг тодорлосноо зарлав. Миний анхны сэтгэлд бол хятадын засгийн газар 38 дуламчлал шашны сэтгэлгээг эрэх биш гүндд гэж шийдвэрийг хүлээн авах байх гэсэн найдвараа. Тэгвэл эсрэгээр зурхтын нэвтрүүлгүүд дээрхэн гэгээнийг шөөмжилсэн өгсөйг нэвтрүүлж иглэх нь тэрээ. Төүний дараахан засгийн газар мэдээллийн хэрэгслийг хянаж сонголтыг уулнгасан үг эсгэв. Засгийн газрын нэгэн тайлбарт манай Далайлам засгийн газрын нэгэн тайлбарт Далайлам Банчин богдын хоёр төрөйг тодруусан мэдэгдэл нь төвдийн буддизмын уламжлал таарахгүй. Энэ мэдэгдэл нь үндсэн хуйлаар хамгаалагдсан шашны ирэх чөлөөнөөс нь язж хядтын үндэсний бей таасан байдалд заналхийлж байна. Тэмээс хятадын засгийн газар энэ шийдвэрийг хүлээж авахгүй бөгөөд эрс эсэргүүцэж байна гэсэн байв. 1989 онд таал ал болсон 1989 онд засгийн газар түүний хойд төрийг шинжиж олох хэсгийг байгуулсан. Түүний багш Жэй К-гийн эртний хэсгийн шашны талыг ахлах Ташлүмбийн тэрүүн чадрал хэрэмбүүчээ багийн удах хүм байваа. Бээвс хорооны гишүүнэн. 1989 онд тань энэний талбайд болсон 6 дугаар сарын дөрөмний уулзаас уулын төрийн топчоо шинээр эмхэлэгдэн байгуулагдж эртний хугацаа шинжих ажил 6 жилэр сунчрав. Харамсалтай ч аягкийн чадрал эренбүүч хий хоёр эртний сүлийн хэсгийг зохион байгуулахтан зөвшөлдсөн төхөрч чадаагүй юм аа. Дөө засгийн газар юу хийвэл зохих тухай зааврын хувьд хоёрт мэл хандсан билээ. Жаигкийн амьд сүрэн байх та Dalai Lama сүлийн банчин богд гээд олон дээд лам хідэн үеийн туршид гүмбүмийн ойрох ам доогоос тодорсонд төвгийн бусад нутгийнх нь дургилхэж бог мэдэж байсан юм аа. Дээмээс төрвөр сонголтонд оролцогсдын анхны хэлсэгт ядаж төвд өмдөлтөнт цоонгүй суудаг хөхнур, гансой, цэечхан, юняны молон мэдээжээр төвд энэ өөртөн засах орноос тусвар нэг байхыг санал болгосон юм а. Чадар ул ермбуучи гүмбүмийн иргэшэлд тун ч их эмзэг хандж эрэл зөвхөн банчэн богтын оршин сууж байсан дашлүмбин эргэн тойрны чага чагаар хязгаарлагдах ёстой гэж үзэж байгаад ятатын засгийн газар л чатрал энэ бүчэд итгэж жайг гээс илүү хийхийг хүсэж эрэл гүнд өргөлжүүлэн явцын талараа төв засгийн газарт тогтмол тайлагнж байх хэрэгтэй гэжээ. Эрен бүчээ болон түүний хүмүүс сонголтод оролцохдтой шалгаруулахад илүү эрэх чөлөөтэй илүү эрэх мэдિલ્тэй өнөө. Тэр хооронд юу болж вэг эмлэхт байгаа жайгэгэнэс нууж эрүүл мөнддө эн анхаарах талар нь ярьж цаагурын бол эрэл улам бүр өрнөж үчээ Тэд үнэн дээн тууны оролцоноос айж байсан бөгөөд банчин богтiin багшийн хойд жайгэгэнэн тууны хойд дүрийг тодруулах нэр хүндийг уламжллаар хурцсан ганц хүн байла. Дээм боловч чадрал эренбуучи санаачлагыг гартаа авснаа гоомбун хэдтэй эртний өрсөлдөëntэйгэс болон дашлумбийн хооргууд гарцаагүй илүү харилцаг өөрөх ёстой гэсэн итгэл үнэмшлээс нь болсон байла. Засгийн газрын зөвшөөрлөөр гીгийн нуруудах шинэ төмдгийг ажиглаж тодруулагд орохтын нэр гаргах банчин богдийн бэйхэл сэтгэлийн гаруулыг төсөл төлөөлж чадах сүлийн горгон хихшиг зэрэг Хи хэ стайтармын цаг хуулийг тэргуулах болжээ. Хичүү юм тахаач баंछын богд таалс болсноос өрдөөчий тей дараа 1990 онд ЖЭК-ийн таалл болов. 1991 онд л тас тулсан төвдэй гинх тавинаар чөлөөлсөний 40 жилийн ойн баярын үеэр нэгэн явдал болов. Литийн төв засгийн газрын төлөөлөгчдийг тэргуулен төвд рүү явж байхдаа шинэнд хэд хончээ Энэ нь дээд албыны хүмүүс өндөрт өргөгдсөн газар очихын өмнө дассах зоригтой Тэрвэр ялалтын буудалд буусан ба би түнээтээ уулзах мэдэгэл авч ёсоор болгосон ба Мендэгэлцнийхэн дараа төвдiin буддизм болон заншлын тухай асуун бүр төвд үг цэйчлэх гэж цаа цаана лам дахин төрөхтэй холбоотой юм асууж байна гэдгийг ойлгоод төнд бодсатвын тухай болон хэрхэн юуны тулд хүнд хувилд яа дахин төрөх тухай ярьж өгвөө. Буддизмын тухай илүү өхийг мэдхийг хүсэж байсан болохоор би төөнд төгдөр мэй хэл сэтгэл гэж бичиж өгвөө. Ли эдгээр үгийг үнэхээр сонирхож ажилтнадаа биэр бих цаас бошуухан аваад иргэлээ. Хэрвтэр сэтгэлийг сонгобол банчин богдын хойд дүр нь сүнс хийгээд Хүмүүсийн хүсэл зоригоор сонгогдно. Хэрэг төр өөрөвг сонговл муугийн шинж хэмн дотроо бодлоо. Тэр бийиг сонгов. Уран бичлэг нь муу ачэ өрөөнд байсан бүхэлхэн түүнийг магтлаа. Уламжилт баярын үеэр ласт олон албан ёсны арга хэмжээ үйлсгэлэн зохион байгуулагдаж хөх нүрийнхэн ч мөн төлөөлөгчөн ирүүлжээ. Би дептасима Тэр үед лас хөлегтэй баяр наадмын шинжтэй байла. Албан ёслол ласын театрт болов. Гэвч зевсгэлсэн цагдаа нар хотын бүхий л хэсэгт гарсан байв. Ёслол дэглэхийн өмнө литэн хачин үйлдэл хийлээ. Хоёр төвд хүүхэд лид цэцэг өрсөн. Гартаа цэцгийн баглаа өрсөн тэрвэр мөнөг цэцгийг чадрал ирмэгч рүү чулууч. Зарим хүн алгаташиж, танхинд дагуулд. Харин би аяг үөрклээ. Дараа нь литте тохиоллоор үзсгэлэн дээр таархад тэрвэр. Би өглөө энэ өглөө би яаж чадлгүй чадрал ирэмбуучийн өөд цэцэг жолууд чигсэн. Би мэдхгүй байнаа. Гэвч үүнийг ямар нэгэн далдтай хүч надаар хийлгсэн байхаа. 9 дуусар ванчин богд чадрал ирэмбуучийн өдртлгар төвд тодорхой сайн тэмдэг. Банчин богд хам ганц уу мо хөх нүрд олдохгүй бизээ бидэнтэй хамтран ажиллалта гэхэн тэрэ энэ бол зоривдал хийсэн үйлдэл байжээ гэдгийг тэр үйлдэл би ойлголоо шинээр байгуулагдсан нэгдсэн фронтын ажилтнууд да, дээд ламын хойд төрийг тодорхойлох нь тэдний боддож байсан шиг амар юм биш гэдгийг ойлгочээ чадрал ерэн бууч дээрхийн гэгэнтэ харилцаатай бав Засгийн газар мэдсинч мдээгүй царайлж сонголтыг хийх сүүлчийн газар нь болж энэ харилцан асуудал 50-аар шийдэгдэхэд хүргэн байх юм ээ найдан ис хараач болж байгаа юм а гэсэн цуу яраа гарч байла. Засгийн газараас чадрал эренбүүчи болон дашлумп хийх дээдлам нарыг бэйжинд онц хуралдаанд гинэт туудчээд засгийн газар эргэлин явцсад ямар нэгэн асуудал гарахгүй байхын амал гэж тэднээс шаарджээ. Энэ ч түрн шийдэлд хүрч өрсөлдөөнөөс зайлсхийх ёжджээ. Харамсалтай найдвартай итгэлтэй харилцааны үр дүндээ зуучлаггүйгээр дарамсолоо болон дошлон фейдинг хооронд асар их зайтай бэрх ажилнал болсон бэлээ. Энэ байдлын дор талаал амтай шуурхай нууц харилцаа тогтоох нь боломжгүй төл юм а. Им ноцтой байдал дунда чадрал ирэн буучи Бээжингээс Дашилом хийдрүгэ буцууж дараа нь засгийн газрын шаардлагыг даган зөвшөөрч тангархийн зардал битсэн мөлэ Тэр үед эмтгэхд Далайлам 11 дахьвар Манчин богдын хойд дүрэг тодрууласна дэлхийд дахин зарлала Энэ мэдээг сонсоод үндэсний нэгдсэн фронтын ажилтнууд галзуурн хариу мэдэгдэл гаргаж Далайламыг үгэйс гэв Тодорсон хөөгтэй гэрэхийнхн хамт нагч уугас онгоцоор авч яов ноче. Бичигт тэмдэглэсэнээр далайлам банчин богд нара урт хугацаан ариун баялаг түүхтэй. Хэн хинэн уг гарвлараан 14-двар зуунд богд цунхвэн шав байсый. Дэд бейвэйгийн харилцсан хүмдэтгэж олон үеийн турш нэгд харилцаатай явж ирсэн блэ. 4 дуусар далайлам юм юмдан юмц 4 дуусар ванчин богд чожи жалцны үеэс 13 дуусар далайлам төгдөн юмц болон 9 дуусар ванчин богд чоки юм хүртэл тэдний эв нөхөрлөл улам нягт болсон билээ. Уламжлалаар хэн хинэн багш шав болж ирчээ 1903-аас 1919 он хүртэл Нэгэн таалал болоход нөгөө хойд дүрийн тодруулдаг байв. 19-р зууны сүүл үеэс тийхүү улс төрийн шалтгааны улмаас тэдний харилцаа сэвтэж, нэг нэгнийхэн -нэг хойд дүрийг тодруулахд огот оролцсонгөө. Гэсэн чи бибигнийхэн тодорсон дүрийг бүлийн зөвшөөрч ирсیں۔ Хоёр талд газар дэлхийн ихрэхэг дээрэнгүй зан, улс төрийн хор найруулаг болон Дайсынлоор буй болсон эрх мэдлийн хэрэг хэрэглэх юм төлөө нөлөө бүхий дагагчд байсан ч хоёр багшидний хоорон харилцаа хитэйж өөрчлөгдөөгүй үлээ. Төвхөн өвднэс бол улс төр өөрчлөгдөхөөс хамаарахгүйгээр тэд төвдийн ард түмний сэтгэл зөрхөндөх наран сарн болж үлдсэн юм а. Чохол биеийн дахин төрөл болох хойддүрэг ирж хайх уламжлал Төвд орнод 20 гаруй жил 1958 оны шашны шинжилтийн үеэс хаалттай байв. Мендсын сум Наятонд Денсиафинг төвниг эргэж харах үеэс төвдд шууд 14 дэх далал амбэр 11 дэх Ванчин богтын хойд дүрийг хээр тодруулахыг хийдэх эцсийн хедлэг хийлдэг хүнэн байгаасай гэж хүссیں۔ Дайны дамын талбайн хэрэг явдлын өмн үндэсний нэгдсэн фронт болон засгийн газрын ажилтнууд шашны хэрэгт харицсангүй үндэстэтд хандаж шашны уламжлалыг хүндэтгэж, жирийн төвдүүдийн шашинлаг сэтгэлгээг ойлгох мэт байв. Албан ёсны засгийн газрын журманд засгийн газраас тогтоосон хойд төр тодруулагд оролцогчийн шийд эцсийн шийдвүүдийг далайламтай зөвшөөрөх ёстой гэж тов тодорхой заасан байдаг. Тэрвэр ирэх үйл ажиллагааны нэг оролцогч байх ёстой гэж найдаж байваа. Харин байдал сонснаар болсонгүй. 1995 оны тэр өдөр Далай ламыг эсргүүцсэн засгийн газрын шүүмжлэлгийг сонсоод цочролтлоо. Миний дотор мовсэтгэдэл төрж эхлээ. Өмнө нь туршлаадтан сууллаад эрев зургт мэдээгээр Далай ламыг шүүмждэг үл Ямар нэгэн олдост турин суурил ер нь дагддагыг мэдхийн. Болчвогоо явдлаас цайс хийхээ хөсөж өөр ажлаар өөрийгөө сатааруулж засгийн газрын ажилд оролцохгүй байхыг хичээлээ. Цоны сүүлэр бэ намын төв хорооны шашин, өндэсний цоонхийн хорооны ивэлдор ховргуудын Монгол руу хийх айлчлалыг зохион байгуулав. Намрын гихээр намын төв хорооны айлчлалын өөрийнх нь хэсэгт орж энэ удаа янц сар уу 3 голын төсөнд орв. Булдах зайлсхийх арга байсангүй. Миний хүлээж байснаар 11-р сарын 4-нд утасны 2 дуудлага ирсний нэг нь Хөхнурийн нэгдсэн хороон тус нөгөө нь Шашны хэрэг эрхлэх үндэсний хорооноос байв. Бусад бай. 24 Рембуучийн хамт Бээжинд яаралтай очиж ванчин богдын хойд төдөрийг тодруулах онц хуралд оролцох болж юм. Чин үннийсэлэхэд улс төрийн хөэрхөл болох нь ээлтдүүлд оролцохыг хүсэхгүй байваа. Туusayг эсвэлвч учрах гайд оролцсон ороогдохоос яаж хээгэд дайсахж чаднаа гэж би найдаж байлаа. Иргэн тойрдохны хоо зөвлөгөөг дагаж өмнө төдхтний пууто арал руу мөрөглөөр ганцорчлон явах төлөэн хүсв. Хүсэлтиг хүлээж авсангүй ээ 12 онц хурал далайлмыг үгүйсхсэн нь 1995 оны 11 дугаар сарын 8-нд дээрхэн гэгээний мэдгэлд ариулт өгөх онц хурал эхлэв. Энэ бол ванчин богт таалал болсноос хойш 6 жилд хороо бүрэн бүрэлдэхүүнээр нь цуглаж буй анхны хурал байв. Эртний дээрхэд онгоцны буудлын дээр шашин хэрэг эрхлэх хорооны ажилтнууд угтаж биднийг шууд цэргийн дарга нарын зөвлөгөөнд болдог төвд байрлах жинсийн буудланд аваачлаа. Эрин засгийн газар өг хоролтод ямар ач холбогдол өгч байгааг харуулв. Буудлыг тойроолон барьсан хашааны үүдэн дээр хамгаалалтын хоёр дахин их болсныг бид анзаарлаа. Энэ бүхэн зэр биш болох нь илтвэ өртгүүлэхэр хүлээж байтал да, төвдийн өртөн үртүң засах орны танилман олон хүнтэй годомны хөндөд ирээд энэ их чухал хорл болно гэж хэлнэ. Бид өөрсдийн өрөөнд биш зөвхөн годомчны хөндөд уулзлах болох байв. Ажиглах дуран хаа сайгүй нууцлагдсан бүх утс холбогдсон ажээ анхааралтай байх ёстой гэж түүний хэлхийг сонсоод би улам хертгий Өдрийн цаг барьж байхдаа Хөхнуур аймгийн намын бичгийн дарга Эх шинг хараад айгла. Түүний нарийн бичгийн дарга надад дараг ажэл ихтэй учраа хуралд оролцож чадахгүй гэж хэлсэн юм. Гэвч тэр тушаал заавраар хэлсэн байлаа. Дүгдэнг өортөн зас хором болон бусад нутгаас бүхэл намын нарийн бичгийн дарга болон өдрөдөх албан тушаалтнууд иржээ. Гар цаагүй Энэ бол маш чухал хурлууд таархна. Өргөдөгсөн хуралдааны өмнө чадрал ирмүүчэг, Далай ламт нууцаар харилцаж байсныг нь олмас байрагчлагдсан болохыг мэдв. 6 жилийн өмнө Мандан бовдолд хойд төрийн эрэлх хороо байгуулагдах үеийн Далай ламын саналыг сонсох хэмээсэн үгс яригдсангүй. Оронд нь Далай ламын солон тусгаарлах үгсээ алтан бомбын суглаанд дагахгүй байх гэсэн үгээр биднийг байнга бомбодгож байв. Энэ нь ч охомда нэрхэн гингийн хойддур тодруулах ажилд оролцох ёсгүй. Алтан бомбын суглаан хойддурыг тодруулах арга болно гэсэн. Бидэнд бол нэн тодорхой хардхан юм хэлж болох хэрэг байв. Алтан бомбын суглаан 19-р зуунд чингүрн нэвтрүүлсэн ванчин богдыг тодорхойлоход алтан бомбонаас нэр суулгахыг хийлж байгаа юм. 200 жилийн өмнө хэрэглэж байсан энэ хятад аргыг дахин хэрэглэснээр засгийн газар төгтийн талаарх шаардлага хууль ёсны болгоно гэж найдажээ. Дэлтамд нар намын албаны хүмүүстэй ганцаарчлан ярилцлагад орохоор үндэсний нэгдсэн фронтын байранд хүрэгдэв. Би лийд дээжүүтэ уулзв. Дээр бол үндэсний нэгцэн фронтын дэд дарга Солонгос Ясны хөө тэр надтай тэ хүндэтгэлтэй харилцдаг байв. Тэрээр надад эрлийн ажилгааны акцийн талаар дуулгаад саналлан хэлхийг өрлөө. Миний бодол тодорхой бөгөөд эрс байсан учраас эрл хурдхан дуусах ёстой. JK-г нэг амжилт рууд нь хийх ёстой байсан юм. Одоо бүх юм хитрхээ оройтжээ. Чатрад эрин боочи баригдсан нь бидэнд айхтар сөрөг нөлөө үзүүлж байна. Түвнийг шөлөөлөх боломж байна уу? Далай ламын сонголтын хойд дээр нэрэ хийдэхэд ямар ба шахалт байна уу? Хэрэг тэр нь зөв сонголт биш үүл. Бурхан бэдэн бидэнд алтан бумгын суглааны үед үзүүлэх үү? Эсвэл ард түмний сэтгэлийг алдаж, засгийн газар болон төлтийн ард түмний хооронд гүур болж байгаа үр бүтэлч байдлаа алдах болно. Дэгэж алдсан итгэлийг хизэж нөхөж чадахгүй гээ. Миний санал зөвлөгөөг сонсоод түүний нүрэндх хүндэтгэлтэй байдал өөрчлөгдөв. Түүний дуу ааш маяг аль хэлэн ноцтой болж ажиа дарга та хөх нуурын хүн очир дашлум хийдин зарим хүний хийж байсан талгүй тул ийм санал хүсэлтэд ирсэн бололтой. Би айхныг нь ч өвшөөрөхгүй. Гэвч танд хэлэх ёстой зүйл бол хойш өд төднийг битгий дурдаа. Үгүй бол та өөрийнхөө мохордлолд орохно шүү. Таний дурдсан хоёр зүйл бол энэ хурлын хилэлцэх зүйл үлээ. Таний санааг агуулгах цай алга, хойшл хизээч дахин дурдахгүй гэдэгт найдаж байна гэлээ. Төونی анхааралгын дараа би баяр цэвра бүр илүү ойлгов. Горво дээр хийсэн бүхэн минь лам хүний хувьд хийсэн зүйл гэж бодлоо. Ята ти гун дисны засгийн газрын шийдвэрт нөлөөлөх чадвар надад байсан уу? Хэрэг зөвхөн чирийн төвдүүдийн мэдрэмжийг үнээр нь тайлагнах гэвэл үннэг өгүүлэх. Өөрийнх нь чадварыг дагуун үнсгэн хэрэг гэдгийг би мэднэ. Өрөөндөө буцаж очиход IC шин дарга намаг 3 удаа дуудсныг мэдв. Чирийн уйд бол IC шин шидрэх шулуун сайн хүн байсан юм. Оройн би түнтэй уулзлаа ервэр либит хоёрын уулзлтын агуулгыг надад дуртад ли түүнийг дуутан уулзаж намайг өмнө нь хэлж байсан санаанаас буцах талаар надтай зарим бодлоготой ярил хийхийг зэхэж байна. миний дит хилсэн үг төв засгийн газрынхтай таарч байх таагүй байдал үүсгэхгүй байх талаар икэшэнд зэхэж байна. ли намайг байх газарлуу маань хэдийнэ илгээж. боломжгүй юмд оролцох сонирхол надад байсангүй. Ер кей шиг миний бодолтой ажиллаж байх зур би юу ч дуурсэнгүй. Би засгийн газрын дарангуйлыг эсргүүцэж байгааг бойгоо илэрхийлж юу ч ярихгүйгээр шийдсэн байтал үгүй л. Маргааш нь том танхимд гол хурл болгоо. Эндрийн ширээнд засгийн газрын чухал албаны хүмүүс сууж. Танхимын нэг талд 3 бүвчний суудлыг 100 бү, 100 чи нарт зориулсан бай эхний эгнээнд лаврангийн хамбо жамийн шад нав ермбүүчи гэнсүү мучиас ташигэл төвдөө ууртын засах орноос бууми ермбүүч болон засгийн газраас томилогдсон гандан хийгээд дашлан хийдийн өөр гүйцэтгэгч тергүүн нарсооч хятадын төв телевиз болон радио станцын банк хэдийнэ микрофон аппарат таган сольсгоч хурл ихлэхэд бидний өвнөх заарлуу уус хийхээр хүлээж байна Тэд өмнө нь белгдсэн хүн бүхний унших ёстой болсон үгийг бичиж байна. Хурлын агуулга 3 гол зүйлд зангирч байлаа. 1-д Далай ломын сонгосон хойд дүрийг үлж өвшөөрөх. 2. Чадарл эренбүүчийг эрийн хэсгийн албан ёсны ямарва нэгэн тушаалаас чөлөөлөх, түүнийг цээрлүүлэх. 3. Алтан бомбын сугалаггүй зүтгэх. Эдгээр гол зүйлийг өнссний дараа Римбучи нар бодлон хэлэх болов. Миний өмнө ёртой ганц метр тө зургтын дуран биднийг олсон байв. Бүгдийн анх харуул бидний л чиглэжээ. Үгэй гэж хэлэх цорог зургтэн байгаа юм уу? Надад тэгэхэд ялагдсан генерал Дайсны зэрэгүүдэд бүслэгч хэд бо юмд сэтгэлд төрж байлаа. Римбучи нар билсэн бодол санала дараа дараагаар нь хэлснээн өмнөх хүнийхтэйгэн адил байлаа. Зарим чанг зарим намдуугаар ярьж баргар цари Сүмбайв зарим үгээр хэлж байхдаа диний л алс их харна. Төвчхэн дан бүгд далай ламын эсрэг үг хэлж засгийн газрын хэд төврийг дэмжиж хурал шуурхай үрдөнтэй болов. Тэр өдрийн үдээс хойш төв телевиз сурлыг хятад даяар дэлхийд даяар цацав. Заримдан бид ярьж заримдан нэвтрүүлж бидний өмнөөс ярьж байна. Бид өөрсдийн оюун өө ухааны багш Дээрхийн гэгээн Далай ламыг шөөмжилж засгийн газрын мөргэн шийдвэрийг магтов. Тэр орой цайлх хэлээ. Ажилтнууд хурлын амжилтанд баяр хүртэв байв. Тэл ирэн бүүчэрийг, ирэн бүүчи нарайг магтаж, хүн бүрийг 100000 юан бэлнээр шагнасан юм аа. Энэ бол тусгайлан ихийг туслахуудын замын зардал гэж ав. Ийм үг л өгдөг та. Бостыг хоолыг ийдсний дараа чиний ам хамхийд нь бустын мөнгөийг авсдыг дараа чиний гар хөнгөрнөө гэж би сэтгэлээр ун гүм гүм хийдрүү гэн буцаж шин тошаал хүлээлээ 13 алтан бомбын суглаа хуурамч банчин богд шинэнд байдаг өргөн дөө муцаа дуудаагүй байтал шашны хэрэг эрхлэхин ёс яван гар устсныхаа дугаарыг явуулсан байна Хооргоод дан төөнд миний утасны дугаарыг битгий өг гэдэг. Гэгэнийг хайгаад олохгүй байх юм хэмээн уучлал ирсэн үг хэл гэлээ. 12-ын дараа лам надруу уцтаад бачинцсан дугаар. Та ноогдох чадахгүй нэ. Е дарга эрвэч миний дуудлаганд ирэхгүй бол би төвчээр алдах нь хэмээн гисэн гivэ. Надад өөр арга байсангүй. Төүний дуудлагад хариу хариу барьлаа. Би хачилтсан уучлал ирсэн үг хэлв. Түүний хариулт гилдэг байваа. Тэвшээр алдсан тухайгаа бүр шог ороулын тайлбарлаж. Ачаа дарга таныг би олд чадаагүйсэн бол үүнээ намын нарийн бичгийн дарга экешэн дэлтгэж таныг шийтгүүлэх байлаа гэвээ. Бай. Тэсвэр алдах гэдэг үгээр юу хэлж байгааг нь би ойлгосон бөгөөд энэ нь түүний нөхөрсөг тайлбараас тун өөр байлаа төвни шогломоор хилээд өнгөрсөн зүйл нь шоронд хийх болон түүнээс ч дор зүйл байна. Хоёр өдрийн дараа Ес шаадын чиний дээр Хөх нуурын захарганы ерөнхий нарийн бичгийн дараг биднийг нууцар хүлээн авв. Тэрвэр засгийн газар төвөд Хөх нуур Ганьсу бус нутгаас банчин богтын хой төлөрийг яаралтай тодруулах эрэлхий хэрэгтэй байна гэж хэлсэн хэмээгэд миний яаралтай оролцоог хүслээ. Тэгээд хэдэн өдрийн дараа Дашланбэс ирсэн элчүүдтэй хамт Есүаг банд мэдүүлхээр Хайна мужийн хэд хэдэн хүүхдийн нэрийг өрдөжчилсэн нэр дэвшигч болгон сонгов. Төвтийн бусад нутгаас мөн нэр мэдүүлсэн байваа. Гурав дахь нэр дэвшигчийн ямар замаар хэн сонгогสน нь надад одоо хүртэл ноцтой байга юм. 1995 оны 11 дугаар сард Бээжин дэх хуралд оролцох гэсэн мэдээлэл аву. Үүний зорилго нь алтан бомбын цуглааны аргаар банчин богдын хойд дүрэг тодорхойлох ажлыг шийдхийн төлөөх хэлэлцүүлэг гэдгийг би мэдэж байсан ба. Энэ улс төрийн шившгэс зайлсхийх арга хэрхэн олох вэ гэж бүр цөхрөөд байв. Гүмбүм хэдийн хамбаар 8 жил ажиллахдан жинхэн сүм хэдийн амьдралаар амьдрах боломжгүй байгаа дан сэтгэлийн дарамт дорж байснаас үүдэлтэй миний зүрхний өвчин сідэрлээ. Үүгээрэн гол барин тэнгисийн цэргин өрнлөгт шинжилгээ хийхээр болов. Бидний олонх нь өөрлөгдөж буй байдлаас зайлсхийхэд чармайж байлаа. Гүмбүмхийн тэмдэг миний өмнө хамб чашиирын буучи буддист академид ажиллан бэйжэнт байсаар байв. Тэрвэр бүн алтан бомбын цуглаанд ороцдохоос зайлсхийх арга хайж Нийссэлд орох болчээ. Лавран хийдэн гон данцэн ирембүүчийн нас өндөр. Бейжин дахь хуйдан зүрхний шинжилгээнд байнга ордог байсан юм. Мөн хуралд оролцож байх үеэсэл суглаанд оролцохоос зайлсхийх гэж их үтж байна гэж би бодсом. Бейжин дахь хуйдан зүрхний шинжилгээнд байнга ордог байсан юм. Мөн хуралд оролцож байх үеэсэл суглаанд оролцохоос зайлсхийх гэж их үтжих baina гэж би бодсон. Тин хэдэж хуралд оролцохгүй байх гэсэн бидний зүтгэл талар болж бүх төлөлгөө нором. Есеаба намаагийн имлэг дэрэгэн ярьжээ. Энэ арга хэмжээнд хүн бүхэн оролцох ёстой. Оролцохгүй байх гэд хэн чадахгүй. Гэв үү зарим ирэнбүүч өнөхөр ноцтой өвчтөй байвд бууцв. Бид сайн гэмч нараар үзүүлнэ гэж мэдээдлээ. Ийм шахалтын дор, ийм шахалтын дор бүхэл дээд ховрог бейж ин туулж, тасруул исхэн хүлээцхэ. Маргааш өглөө нэрт бейжэнт байдаг Сижоо зэвсэгт хүчний онцгойсны буудлаа явахаар автобуснаас суулаа. Хөдөлгөөний өвн сонсоод гайхширсан зүйэл бол төвдийн дээд лам нараас гадна хятадын болон тэрвөт буддист бүлгийн төлөөлөгчид далай ламын сонголтыг эсргүү үзсэд тууштай дэмждэг үзүүлхээр нийцснээр чэрс ус алхсан байла. Ласын гонго онгоцны бодлолд бидний бооход байна. Хятадын чөлөөлөх армийн бүрэн зэвсгэлсэн цэргүүд болон зэвсгэлсэн цагдаагийнхан хамгаалсан байв. Цагдаагийн эргүүдийн машинуудаар хамгаалагдсан манай автобусны цэв ярлан цаммоо голыг даван зочил бодлогын зүгт 95 км урт замыг тууллаа. Цэргүүд бидний хамгааланг Орх хаалганы дагуу хоёр талараа игмэн чагссан байв. Боодл дээрхэд хэдтын үндэсний чөлөөлөх аймгийн цэрэг цагдаагийн хүч нь буудлыг бүсэлж хинч нэвтрэх гарахар гүйлт өгчээ. Тэр өөрө яалтчихгүй хуралдаанд оролцсон юм. Алвын нөхдөд үтэнд алтан бомбын суглаа хизээ болох нь шийдэгдэггүй л байна. Өнөө шинж байж магадгүй. Тиймээс бэлтгэлтэй байгаарэ. Учир нь энэ ёслол удаан хугацаанд бэлтгэгдэегүй. Энэ удаагийнх бол шинэ хядал байгууллагаас хойш анхных нь бэлтгэл нарийн чанд явагдах юм болтой. Тэр нь амжилттай болох учиртай. Гэвь ёслыг үед ямар нэгэн урьдчилж хараагүй юм болвол тайван байгарай. Бид ямарваа онцгой үед бэлтгэлтэй байгаа. Даа нар айж болмогдох хэрэггүй. Салн тусгаарлах сүрэг ёслыг алд тасалдуулах ямар нэгэн оролдлого хийвэл бүх хүн хамгаалалтанд байгаа шүү. Тийм боловч та нарийн дотороос тийм борлоллыг дэмжих оролцох хавас бид тэр хүнийг өршөөлгүй шийдэх болно гэлээ. Эпигээр алтан бомбын цоглааны сэргийн бадрах ариун ёстолч гэсэн ийм олц төрин уур амсгал бүгдэрийн хүчин давцсан айад балбагцсан байдлаар яг л дайны толборт тулхэгдэд орчихсон хүмүүс шиг байга. Зэрбин ёсдол шүн дунд болно гэж таамаглаж байла. Бидний төв байж 1995 оны 11 дугаар сарын 29-ний 2 цагт бидний цуглуулж Жоконхед рүү хөдлөв. Шун харанхуй байсан ч замын турш шид хөдэн алхмын зайтай зогссон, зэвсгэлсэн туллт хад бэлэн зэргүүдийг харж байна. Өглөөний 3 цагийн үед хедэд ирлээ. Бидний ороход гол танхим хединий ёслолын хувцтай хүмээр дүүрсэн байв. Тэд цочёрцсон байдалтай chemirt dij yarijchana tögshüürtei haragdna bidnii burkhan bagshiin khöshöörüü yavj baihad bulan süütdür ürd tsagdaanar nuugdöm zogtsen haragdij baina shalja moonii burkhan bagshiin khöshöoliin ümn shar turgoor bütäisän tom shiree zasaj deerne 15 yamiin khöndör altan bumbu tavjje öndör albnii khömüs hoirltsoont suuj darmiin tänkhmiin gold khitat ulsiin türiin narin bichiin darag logan Есяван төвдийн өөртөн засхороны захирагч Гэлцэн Норгоо нар Бурхан багшиг өдөөс харан суужээ. Торгон буудынгийн нагт талд алвны хүмүүс нөгөө талд нь шашны зүтгэлтнүүд суусан байхваа. Норгоо тэдэнд ойртн алжээ. Өглөөний 4 цагт төвдийн өөртөн засхороны захиргааны нарийн бичгийн дарга Алтан бомбын яслул эхэлсник зарлалаа бүтээгээгүй шижер алтан бомбон дотор жижиг хайрцаг ба. Хайрцаг дотор 3 зааны ясан ялпус байх ба ямх өргөн, 7 8 ямх урт. Узууртын хойлоорсон үүлтэй, тэгш хэлбэртэй ажив. 3 нэр дэвшгчийн нэрийг 3 тус та цаасан дээр бичиж, зааны яс, тус бүр дээр наасан байх ба яс тус бүрийг яг таарсан шарт хорхон ууданд хийсэн байв. Албаны хүмүүс сайтар нэгтлсний дараа бэлтгэгчийн тэрүүн дээр өргөж бүгдэд харуулаад цааны ясан ялтсыг алтан бомбонд хийвэ. Суглаг бүмэн эрийн бүчээ дашлом пидэд шашны хэрэг хамарч байсны хойд төвдийн урд талын засах орны буддист толбоны тэрүүнний хойд хэсэгт тэр бол хөнбах шиг хөшөндөг руутай сунам мөргөв. Би нэрийг суулна байх гэж бодож зогссон чинь Харин тэрээр гараан ялцсны дээгүүр төрөгчин шиг явуулаад миний бодсон нёгийг суглав. Шар бүрнтхан логонд шалгуулхаар үг. Төвний дараа логон төвник гялцн орбод тодорччийг зарлуулгаар гарт болов. Инетийн тодорсон хүүгийн нэр нь босл гялцн орбо байгаад арбуду, суулт нь гялцн орбо гялцн орбогоо өөрө сонгог гэсэн шог ирээ тарж ивлээ. Засгийн газар үнэхээр түүнийг Ванчин богд гэж сонгосон бэлээ. Ёслол өмдөлдөхөөр лам нар майн уншиж хүлээж байснаар алга тайссан авч өчнө хүнч баяргу байваа. Яагаад гэвэл боолтд болсон тусгай хурлын үеэр анхааруулга өгсөн учраас бүх хүн ёслолын туршид биеэм барьж төгссөн байв. Энэ хөө 11 дахь удаа Ванчин богдыг тодруулах алтан бомбын суглааг иргэч нэлс төрин амаргүй байдалд дууслаа. Бид өглөө 5 цагийн үед буудалтанд боцсоохид сүүлд нь зурагт заагсан чирнийв төрүүлэгч өнөө өглөө 10 цагт Жохан Кидэд алтан бомбын цуглаа ёслол боллоо гэж байна. Девтрүүлכיйн төвсгэлийг сайтар харж байтал бум өрөмбөчгийн сонгосон цааны ясан ялтус бустаас ан ялгүй өндөр байв. Невтрүүлэгч ёслолын жинхэн цагийг хэлсэн квэ. Алтан бомбын цоглаанаас хойш 2 7 хоногийн дараа Ласаас 6 7 цаг явгах цад байдаг. Дашлмп хиидэд 11 дэхөр ванчин богдыг яаран залуу. Бидэнтэй цалдагийн хэн пиг дүгөрн цэрэгтэй наандж 8 машинтай сувааяп ба. Би лам нартай хамт халаалтгүй автобуснаар явв. 11 дэхөр сар ч үдээ. Чи яг цаг хүртэл зам дагуу зэвсгэлсэн цагдаа нар болон цэриг олнороо зогссэн байла. Хойд дүрэг залах ёслол уламжиллараан явгцсэнгүй. Хамгийн ихдээ хамгийн зогсгүй хэсэг нь зурган ямх алтан голдмай эрэх барих, алтан тамгыглон алтан гэргийг тодурсан банчин богтод засгийн газраас баталсан шашны эрэх баригчийн бэлэг тэмдэг болгон барив. Засгийн газрын өндөр албаны төлөөлөгч Ли Тин өдөртсөн энэ ёслол төвдийн ёслол биш Засэг захиргаанаас явуулдаг нийтийн ёсл уч биш байхаа. Энэ бол өмнөх зуунуудад Манжин хаад, Банчин богдын хойд төрийг хэрхэн хүлийн зөвшөөрч байсныг дуураймэл байв. Миний бодлоор бол хэд тууд төгдгийг ізрхиж байгаагийн илэрхийллийг хууль ёсны болгохтон үргэлжил феодал заншил хэрэгждэг нь үнэн мэлээ. Энэ Банчин богт төв засгийн газрын бүрэн хяналтанд байхыг илэрхийлсэн санаа болох нь эргэлзээгүй юм. Дараа нь миний хамгийн үйлтмэргүй байсан зүйл болж шинэ Банчин богт гэхэд мөрөх болов. Дээд ламнар багштан юм уу? Римбүү чэд мэх юм өргөх төг. Хов хүнийх нь ховд түүний альбом ташаалд хөндөлтгөл илэрхийлж буй хэрэг үлээ. Одоо бол ванчин богдын 11 дахь дуур гэж сонгогдсон хүнд ямарч хүндлэл сүсэг төрсөнгөө дүүнд мөрөггүй биднийг хүчэлсэ. Энийн надад үйлдэхэд хэцүү зүйл байв. Мөргөснийхэн дараа би намын хилээд байсан шашны өрхчлөүний бодлого нь хаачихваа гэж бодлоо. Ёслолдуусаад лас руу хуцув. Бас л халаалтгүй автобус төвгийн агаар яс янгнам хөйтэн байлаа. Дарын жолоочиг халаалтаа асаагач хэсэн боловч айнаал хариулдгаараа. Лас уртл халаалтаа өгч чадахгүй нэг. Би эргэн тойрноо харлаа. Эрен бүучи нар хүйтийг төсвөрлөх гэж хижээж төвчин төсвөрлих арга амжилтай хэрэглэж байна. Яг номгүй ховрог шиг. Энэ надад төсвөрөлшгүй байлаа. Газ төрсөн даруудаан шашны хэрэг ирэхлэх үндэсний хорооны ажилтнаг олж гараад бид овсхож уөх шаглаа. Хиру бейчэн мах цуснаас үтсэм бол бидний бейв бас адилхан мах цуснаас үтсэе биднийг ухаа мэдрэлгүй мал гэж бодоё юу өөрдөмн банчин богд байнга төвдөд тө зарим хүнтэй 2 дугаар зэргийн хүмүүс харьцаж үлсэж халддаг гэж хэлдэг байсан энэ бол өнөөдөр ламнар үүнийг биеэр мэдэрлээ цоочэн багшаа мэй тойр мах хийдтггүй даа нар ядаж үүнийг харгалцсан зогцулж болсунгүй юу гэлээ Би маш их чанга ярьж байсан учраа элдв юм болох вий хэмээн айсанда хэн нэгэн намайг өрөөндөө оруулв. Удалкуу 5-6 ажилтан гараад ирлээ. Тэд надаас уучлал гуйх гэж ирлээ, иржээ. Тэд надаас уучлал гуйх гэж иржээ. Би дахин гондол мэдүүлж мэдээж эдствэн бүгд эмлэрэд дуусов. Маргааш битэнд болн бидний ааштай төлөө махгүй хоол өгч Нөгө дээр, шатуа, бүлчэ, Харин нөгөө халаалтгүй автобус нь хэд хэдэн машин болон дээр тжээ. Жамийн шатгаа аримбуучийг тоглоом шогломоор бэд гээгийн шиг цэвэрхэж зөрггүй л дээ. Харин ашиг хончоо гарвал манийгаа бүр орхоор гэвч таны цол болоход шуудхан хэлчдэг цангараа та өөрийгөө хамгаалаад явах юм байх хэмээн би үнэннээсээ найдаж байна хэлэв. Арах хинт дууснаны дараа бэддэг бэд бэд ээж нь л шууд нислэх юм онгоцонд хятадын төлөөлөгч хөллий тейн жамийн шатваа римбучиид хоёрыг тусгай суудлын бүхий өрөөнд дуудв. Есэхаван мун тенд байла. Тэд хоёулаа өөрсдөө онцгой сэтгэл хангалуун байгаа харагдв. Ээж бүтээснээ хятадын түүхэн тэмдэглэгдэх явдал мэд учраас тэр ачаа ликтийн амгвардмаар бүхий л чандлаар тайлбарлан эртнэс идүгэ хүртлэх түүхээс эхлээд Унэгэн дөрөвнөрний соёлын яалга хөртөл ярив. Есэвэн нь ли юу л гэж хэлэн дуулууртоогоор бичид тэмдэглэн долтойдэж, бүр лиигийн бодол хэмээ нэрийдэж, шашны газрын бүхий л албадад илгээхэчээ. 45 хормын дараа лииг яахан ядарсан гэнэстэй харагдах болж, хүчил төрөгчийн хошуувч юглаад амрах болтвоо том бийтэ засмал занда гүм баригдсан ешяван өргөжлүүлэн биднийг гэгээрүүлж эхэллээ өнгөрсөн хэдэн өдрийн үйл явдлаас гайхамшиг дэмжилтэнд хүрсэн бардам дүүрэн ярэнд төрэр гинц сочёртын нооцыг дэлгэв тэллээ далайлам өөрийнх нь сонгосон нэрийг зарлах үед засгийн газраас ер нь бол улс төрийн топчааны гишүүдийн нөөцөнд байлгаж байдаг онгоцо гурван хүүгийн төрсэн газар болох Төвти Нагод дүүрэг рүү яаралтайгаар нисгэв. Тэр хөвгүүд уулан тэдний гэр бүл ихник гурван онгоцонд суулхан явж гин нуулсан гэв. Тэрээр бахархалтайгаар үргэлжлүүлэн зааны ясан ялцын торон ууданд бидэ боорн хэсэг даавуу өвж зөвөн сонгогдохоор булстаас нь өндөр сүрсийн инсэлэ. Бид балмагдн цочордв сочёртол бахардалтан болоод арсын дээгүүр мэн бэрч рүү гөх шиг боллоо. Жамийн шадуу ирэмгүй чи бид хоёр юу сонсоогүй мэд нам чимийг баяв. Гэвч түү ярэ өнө мөчө зургт хотлаа үзүүлсэнгүй. Хятадын алтан бомбын суглаагаар сонгосон 11 дэхөр ванчин богдгийг төгдөөд жинхэнэ ванчин богд гэж боддоггүй юм аа. Олон хийд төвний зургийг дээр залдаггүй Готомчны хүдэлдэж түүний зургийг борлуулах хэцүү цагтд тул орчтой. Үйл итгэгч төвдүүдийн хойдд тэр бол бурхан багц сонгоогүй. Хяттуудын гаргаж ирсэн хой төдөр юм. Хяттууд улс нийгмийн энхүү үнэн байдлыг мэдээд өрсдийн сонголтыг хурцны болгох шинэ стратегиган гарга тавьв. Харамсалтай нь би тэдний төлөлгөөнөд чухал хэсэг болох учиртай баяжээ. 2 жилийн дараа 1997 оны зуны сүүлэр надтай уулзхаар хэдэн хүн гүм бүм төрөв. Тэд бол хэд тэний төрийн захиргаатай зарим толоор холбоот хобин пуус сэрсэн хүмүүс байлаа. Тэд надад жагсаалт өгөхийг зөвтолoverline. Төвни хий бичжээ. Би төвнийг таних юм. Тэр ванчин бүгдийн бэй хамгаалагч байсан бөгөөд одоо бол өөр хамгаалалтын албаны дарга ин төшаалтайжээ. Тэдний ирсэн зориг нь 11 дахьвар Ванчин богд ширээнтэн заларсны 3 жилийн ойг тэмдэглэж шашны том хэмжээний ёслол хийх явдал гинэ. Ёслолтой босод дээд лам өргөдөж мэдээж 11 дахьвар Ванчин богд гээдсэн хөө мөн тэнд байхаж. Тэд надад тест бизнес гэдэг байгуулж гарийн үсэг зуруулахыг хүсжээ. Би жаахан гайхав. Шашны ёслол бол бизнес биш. Бид ёслолыг төлөвлөж гэрээ байгуулдаггүй. Яагад надар гэрэний гари ус үрүү зурулахгүй түүндчлэн тэм чухал санал тавьж байж ямар нэгэн тодорхой хамгаалалтын хүчний байгууллагаас биш шашны хэрэг эрхлэх хороо ч юм уу нэгцэн фронтос учир бүхэн альбан загтлал авчраагүй хаширхалтай байваа Тэд яагад мочийн захригааны ажилтантай ирсэнгүү бэ би тэднес даа нарийг энд байгааг мочи мэдэж байгаа юу гэж асуусанд тэд бие биен хараад тэг мэддэж байгаа мэддэж байгаа хүлээ би хөдөөч тэн хөдөөч бэ сэжлэж можийн ажилтан байхгүйгээр шалддаг лж гарийн үсэг зурахаас татгалцаад гэрээгийн үлтэйгэл япаа Мэндусын 207 оны намар би бэйджинт булсан хуралдаанд оролцоб үндэсний нэгдвл фронтын лигооч амг ордон дугаар надад дарыг 11 дэхөр ванчин богдын дармын багш болно гэж сонслоо массэн хэрэг гэж бодож байна. Та бол хамгийн тохирох хүн гэлээ. Би цочирдон яагаад тэрвэлэ гэж асуув. Яагаад гэвэл таны нагас J.K-г 10 дугаар ванчин богтны багш байсан шүү дээ гэв. Тэгээд үргэлжлүүлэн даа бас их хорнч амьд будта. Тэмээс бид багш болгохоор таныг аль болсон томлох асуудлыг судалж байгаа гэх юм терэ. Тэр үед би дотоод J.K-гэнийг бодож битгий гайхаарэ. Та Тэр намайг 50 даадан уулзтурыг орхино гэж хэлж байсан. Одоо надад 3 жил үлдээд байна гэж өөртөө хэллээ. Тэр өвл нөгөө гайхалтай хүмүүс дахин надад таа уулзгаар ирлээ. Энэ удаа эдгүүвэн гэж хэлүүлээд уулзсангүй. Тэд гэрээний хууль борыг эриулээд гарийн үсгийн зурхагийг хүссэн байна. Нарийн бичгийн дараа эрэхцлийн 3 сард бэйжинд хуулийн зөвлөгөөнд можинг удирдлагтаа оролцохдоо тэдний өмнө гэрээнд гари өсөг зурнаа гэж хэлүүлээ. Тэмпи хязгаар байх үеийн жаахан ч ихсэн амар байх нь те гэж бодлоо. 14 тарихугаал үйл суртал зэрэгэжсэн. 1996 оны 1 өдөр Өвөр Монголын чифхэн хотоо саягилсан шашны хэрэг эрхлэх хорооны зарật авлаа. Захтал тэр нэгэн хүүг хойд дүрэгт хүвшин төрсэн лам болохыг хүлен зөвшөөрнө гэж хүссэн байв. Би энэ хүсэлтийг хүлен авах нь эргэлзээгүй боловч захтал өвөр монголоос ирсэн намайг гайхшруулла. Хойд дүрэгт хайх үед тэнд одоо хэр явгатаггүй байга. 1980д оноос хадгатад шашныг төвчх нь арай ч өргөдсөөр үндэсний засгийн газрын нэгэн хэсэг болсон ч Өнөөдөр төрөх тодорхой ламыг эрэх явдлыг ажилтнууд нь буддын үзлийг үзлийн мохур зүсэг гэж үздэн, шуурхай шийдэхгүй, занд үйлээг зөвгөө явуулах ямарва нэгэн оролдлогыг эсэргүүцсээр байна. Комнист нам одоо ард түмэн бурхан сүнс гэж байдагт итгэдэг хүмүүсийг зөвшөөрөх болсон мэт ч төгдийн буддизмын хосгүй нандин өввийн гүн үндэс болсон. Энэхүү уламжлалт заншлыг дахин сэргэн явуулахыг зөвшөөрдөггүй юм аа бидний үтснээр засгийн газар зарим төвдхөн хууль ёсоор хөлийн зөвшөөрөгдсөн хойд төрээр тодорсон залуу лаамнарыг хайхаар гадаад явсныг олж мэдвэ. Зан уул жам ёсоор ангидах болжээ. Хэдトゥуд хилийн гэж тунх хэлсэн тэрхүү орнцэн дотор улам зэгдэж ирсэн хууль эрэх нь юу болохыг удаан тогтоож чадахгүй. Дэд ирээдүйд Дээцэн дааны лаамнарыг болох төвчүүдийн боловсрол болон хөгжил Ямар ч нөлөөгүй. Энэ эрэх хүчний шинж тэмдгийг банчин бонтын залгамжлалчийн жишээнээс харуулна. Харин энэ нь өвөр Монголд нэвтрээгүй. Үүнийг засгийн газар анхаарахгүй хэвээр л байна. Шашны тэнхшрэхэд хүрэх, хойд дур тодруулах лам нарын үндсэллийг үндэсний улс төрийн зөвлөлдөх хорооны монгол гişүүд Бәйжинд хурал зөвлөгөөнд ирэхөртөө авчирдаг. Гэвч шашны хэрэг ирэхлэх хороо Ундсны нэгднэл хоронд ямгт татгалцдаг байлаа. Тэгэд өвөр монгол дахь ард түмний хувьсгалч ухамсара хэдийнэ дээшлүүлсэн гэж батлаж, дэмээсч хойд төрийн лам нарын асуудал нэг их утгахгүй гэх юм аа.